Би бас асуулт асуугаа өөрөөхөө дүгнэлтийг хэлье. Тэгэхээр би өнөөдөр загаатгалын комиссийн даргын хувьд маш олон одоо хилмэгдлийн хэрэгтэй бол танилцсаж байгаа. Тэгэхээр энэ хэрэгүүд дээр хамгийн гол нөлөө бол улс төрийн нөлөө орсон байдаг. Улс төрийн нөлөө орсноос болоод хүний эрхийг зөрчсөн ийм ноцтой асуудал гарсан учраас тэр том хилмэгдэл гараад өнөөдөр Монгол улс 31,000 гаруй хүн өнөөдөр альбаасаар цагаатгаад байгаа. Тэгэхээр ирээдүйд энэ нэг засаж залруулахгүй ирээдүйд яг ийм нөхцөл байдал үүсэх асуудал гарч байгаа учраас би бас энийг хариуцлагатай хэлмээр байна. Өөрөөр хэлбэл энэ эрүүгийн хуулийн эрх зүйн байдлыг дордуулах замаар буцаа хэрэглэх нь хууль ёсны хилмэгдүүлэлт үүсэх үндслэг тань. Тэгэхээр 17 онд бол буруу одоо алдаа гаргаад тэрийгэ засахын тулд дахиж бүр бантаа утгаад ингээд энийгээ одоо сүүлийн үндсэн хуулийн цэцгийг буруутгах ямар шаардлага байна. Тэгээ би түрүүний жишээг одоо тайлбарлалт хөршөөгийн үед валютын арилжаа хийсэн гэж хэдэн залууд 8 жилийн ял өгөөд дахиж нэмж хоригдчих үед нь 15 жилийн ял өгөөд дахиж нэмээд цаазаар авах ял өгсөн нь одоо дэлхийн хуулийн түүхэнд одоо шившиг болж үлдчихэж байгаа шүү. Тэгэхээр Монгол улс цаашдаа ийм байдалд орохгүй тулд энэ асуудлыг одоо маш хариуцлагатай авч үзэх хэрэгтэй. Авч үзэхдээ хүний эрхийн одоо маш ноцтой зөрчил болно шүү гэдгийг энэ одоо Монгол улсын одоо нэр бүхий хуульчид бол нэлээд олон зүйлээр гарсан байгаа. За би тэгээд энэ хүний эрхийн үндэсний комиссийнхны гаргасан одоо шийдвэрийг бол нэлээд хүндэтгэж хардаг. Энэ хүмүүс бол энэ чиглэлийн мэдлэгтэй, боловсролтой, хариуцлага хүлээсэн хүмүүс байгаа. Энэ хүмүүс бол яг цэцгийн дүгнэлттэй адилхан шийдвэр гаргасан байгаа. Тухайн энэ асуудал нь одоо хууль зөрчсөн байна гэж. Тэгэхээр би өнөөдөр энэ асуудал бид нар зөвхөн улс төрчихгүйгээр зарим одоо намын бүлгүүд дээр өө бид нар улс төрөө даахгүй гэсэн асуудал яригдчаа. Тийм зүйл байхгүй. Энд хүний эрх хэрэгчлөөг л бид дээдлэхгүй. За одоо төгсөн 1 минут. За. За эдгэмжлэгцэн төлөөлөгч сандаг очир. Цөндийн сандаг очир. Олонтын гишүүний үгийг бол би санал гэж ойлгож байна. Ер нь бол одоо энэ арслан нийгэмд хүнийг хилмигдүүлдэг байдлыг цаашид гаргаж болохгүй маа гэж 2017 онд улсын хурлаас эрүүгийн хуульд хөөн хэлц хугацааг тооцохгүй байх, дараа нь 20 оны 1 сарын 10-нд батлсан эрүүгийн хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулиараа үүнд одоо энэ 17 оны 1 сарын 7 сарын 1-ээс 20 оны 1 сарын 10 хүртэлх хугацаанд эрүүгийн хуулийн 22 дугаар зүйлд заасан авилга албан тушаалын гэмт хэрэг толбогдох энэ төрлийн гэмт хэргүүдэд хөөн хэлц хугацаагаар дууссан энэ гэмт хэргүүдийг сэргээн шалгах энэ одоо хууль нь өөрөө бас тодорхой хүмүүсийн эрх ашгийг хөндөж хүний эрхийг дордуулж ийм одоо их зүүн онлын суур зарчмыг гажуудуулсан гэж үзэж байгаа гэж энэ санал цаашд одоо гарахгүй байх ёстой гэж ингэж санал хэлж байна гэж би хувьд бол ойлгож байна. За одон төв ягшин, Солонгийн одон төв ягшин тодруулна. Тэгэхээр хүмүүс бас энэ асуудлыг юутай холбож бас бодлож ойлгоод байна гэхлээр энэ авилга албан тушаалын хэрэг гэдэгтэр гол фокуслаад тэгэнгүүт зарим хүмүүс бол материалуудтай нарийн танилцахгүйгээр өө за бид нар одоо энийг ингээд хүлээгээд авчвал авилгачдыг дэмжсэн болчих юм байна гэсэн юм. Би бол хувь хүнийхээ хувьд авилгачдыг хязгаарч дэмждэггүй. Авилга албан тушаалын гэмт хэрэг бол үнэхээр одоо авахстай ялаа аваад явах хэрэгтэй. А энийг өөгшүүлсэн заалтыг өмнөх парламент бол гаргаснараа туйлын том алдаа болсон шүү дээ. 2017 оны энэ хуульчин бол маш олон авилгачдыг хөөн хэлц хугацаагаар хэргийг хэрэгсэхгүй болгосон. А тэгээ эргээд энийгээ засах гэж нэгэд дахиад бүр хүний эрхийг дордуулсан ийм зүйл заалтал оруулж ирэх гээд байгаад миний сэтгэлэгт зовж байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл 37 оны хилмигдлийн үед бол нийгмээрээ тэр хүмүүс
Аа, сундаг гэж өгшөө. Яг ер нь бол бас Монгол улсын төрөөс алхтаа тэмцэх, албан тушаалын гэмт хэрэгтэй тэмцэх асуудал бол энэ чиглэлийн ялын бодлыг чангадах асуудлаар бол бас онцгой анхаарал хандуулсан байна. Хүн болгон шүүхийн өмнө эрх тэгш байх ёстой. Малын хулгайтай гэмт хэргийг тэмцэх гэмт хэргийг ялын бодлыг чангалж нэг бог хулгайсан хүн өнөөдөр одоо бас 5 жил авахар байгаа шүү дээ. Тэгвэл одоо Монгол улсын газрын баялаг хэдэн 10 тэрбум татвар төлөгчдийн мөнгө энэ одоо нийгмийн баялгаас хулгайсан эдэд завшсан албан тушаалаа уруулан ашигласан нөхдүүд өнөөдөр одоо ингээд хөөн хэлц хугацаа гэдэг нэрийн дор ял завших ийм одоо болцоо боломж байна. Ян зүрийн шалтгаан шалтгаанаар хөөн хэлц хугацааг өнжилүүл сунжруулж гад ингээд одоо түүний дор хэрэгээ хэрэгсгүй болгож ял завших асуудал байгаа маа. Энний цаана ер нь бол одоо энэ албан тушаалын Ягшин бол эргцүүн онлын хөдөлгөөн асуудал байна л даас. За одоо эрхэм гүшүүн Шишгэгийн Нямбаатар асуу.